8 жил уул хаднаа бөгсөн Дамдын сүрэн зурхаач. Өнөөгийн Завхан аймгийн Хилийн горцог дотор хамрагдах нутагт олон арван тамхтай тамгагүй хутагт эрдэмтэн лам эмч маарамб үе үеэрээ төрөн гарсан байдаг. Өнгөрсөн зууны 1930-аад оны ихэнх төгсгөл үеийн 2 удаагийн их хилмигдүүлэлтийн гадна тойрогт амьд сэрүүн үлдсэн хэд бол. Тэдний нэг нь Жалхан цутагт Дамдан Базар. Тэрээр Монгол улсын ерөнхий сайдын алба хашиж байгаад 1923 онд 49 наснда хүмүүний тавилангаар өөд болжээ. Ороо босгоо цагийг мэдэрсэн Дэлав хотогт Жамсран жав 1932 оны их хилмигдүүлэлтийн өмнөх жилийн өвөл 1931 оны 2 дугаар сард өмнөд хөрш рүү оцсон байдаг. Тэрээр 1949 онд бусдын дэмжлэг тусалцаатаагаар Америк руу гарч 1965 онд 82 наснда хүмүүний тавилангаар Нью-Йорк хотноо таалалд өгсөн. Дотоод явдлын яамныхан гэнтчүүл автагдах эд шидэнд тооцогдож байсан. Хотны босод хотогт хувилгаадын насны хэмжээг 1937, 1938 оноор дуусгаж, төрийн төмөр нүүр цагаа болохоор ямар хүчтэйг харуулan цааслан хороосон билээ. Тэдний нэрсийг дурдвал Бэлэгт ламын хувилгаан, Ачид ламын хувилгаан, Хамбын гэгэн, Ялгуулсан хотогт Номч мэргэн Ар гэгэн, Халахын 88 шидтэн Нарванчин гэгэн, Яруугийн хүрээний эмч мааран Бадар сүрэн, Санж жав, Чунаг, Намсрай гэх мэт. Харин цагаан хайрхан сумын Дамдын сүрэн зурхаач хэмээх нэгэн эрдэмтэн хүмүүн дотоод явдлын яамныхнаас 8 жилийн турш нуугдж хангаа говь хосолсон Ширэтийн голын ар өвөр айс ав нутгаар хэсүүчлэн явсаар амь гэлтэрсэн түүхтэй. Завханчуудаа Анилан гэсэн авгаалга нэрээр алдарсан Доржийн Дамдын сүрэн нь 1901 онд Чулуутын голын их улаан толгой гэдэг газар мэндэлжээ. Түүний аав ээж нь үр хүүхдээ эрдэм ном зурхыг эрхэмлэн 2 том хүү Жамсран гунгаанараараа хүрээ хийдэж шавлан суулгасан байлаа. Дамдын сүрэнг 8 настайд нь 1909 онд 2 ахыг нь дагалдуулан отхны өвгөн хүрээ хошууны 80 дуутын хүрээнд суулгаж нэртэй зурхаач Балжин ямт шав оруулжээ. Дамдын сүрэн улмаар дуутын хүрээний зурхаач гонжгийн гарын шав болж шавлан зурхаа болон чойрын ном ярд гмийг төгс эзэмшжээ. Тэрээр 25 наснда Доромб дуутын хүрээний дүүн хор Дашминжүүрийн царж боллоо дэвшин өргөмжлөгдсөн гэдэг. Мөн хурлын бүрээ бишгүүрийг гойд сайхан үлээдэг байжээ. Дамдын сүрэн тарны ухааны Доромб болсноос гадна зурхаа ухааны дээд зол Зээрэнбийн зэрэгт хүрсэн байна. Тэрээр Номч мэргэн Доромб зурхаач гэж алдаршиж төрсөн 2 ах нь мөн нэгэн адил ном эрдэмтэй гавж Доромбын дом тавьж нутаг хошуундаа бахархан гайхагдж олон түмний хайр талархлыг хүлээж байв. Ээж нь хорвоогийн мөнх бусыг үзүүлэхэд эрдэм номтой 3 хүн хурал ном хурж буян үлдэхэд ийм сайхан ном эрдэмтэй хүүхдүүд төрүүлж өсгсөн яасан сайхан буянтай хүн бэ гэж хүмүүс гайхан шагширч байсан гэдэг. 1937 оны 2 дахь удаагийн их хилмигдүүлэлт 1938 оныг дамнан үргэлжилж байлаа. Дуутын хүрээний Дашминжүүрийн шүтээний хамгийн сүүлчийн зорж 80 дуутын хүрээний хамба Дамдын сүрэнд төлөх боломжоос хэтэрсэн татвар ногдуулаад татвараа төлөөгүй гэснээр шалтгаан зан 1938 оны хавар баривчилжээ. Түүнийг Завхан аймгийн Улаастай дахь ганц удгийн амны гэр шоронд хоригдож байх зуурт түүний төрсөн ах гавж Жамсран Доромб гунгаа нарыг мөн нэгэн адил хил сэргээр баривчилсан байна. Тэрхүү хүнд бэрх өдрүүдэд ганц удгийн амны хар гэрт хоригдсон эрдэмтэй лам нар харилцсан биевийнхээ алс хэтийн зам мөрийг үзэж цаашид хэн оргон зогтаавал амьд үлдэх хэсгийг зорж мэргэлдэг байж. Дамдын сүрэн зурхаачид онц бүрийн эрхт комиссийн 17 дугаар хурлын 1938 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн шийдвэрээр хуулийн дээд хэмжээ өгчээ. Гэтэл шүүх цаазны бичгийн 43, 44, 47 дугаар зүйл зааснаар буудаа халуулах ял авсан эсэргүү Дамдын сүрэн хамт хоригдож байсан сайн нөхдийн тусалцаатаагаар гэр шоронгоос оргон яваад 2 хонж байлаа. Тэрээр оргосон шөнөө аймгийн төвийн жавхлант толгоон өвөр талын нэгэн айлд орсон нь аймгийн дотоодыг хамгаалах ажилтных байсан гэдэг. Гэрийн эзэн өөрөө байгаагүй бөгөөд эхнэр нь олон хоног өлсөж ядарсан Дамдын сүрэн зурхаачид хоол цай хийж өгснөөр үл барам замын хүнс цай давс замбайн гурил шар тос цэргийг зэхэж өгөн чигстэн голын гүүр хүртэл үдэн гаргаж өгсөн байна. Зурхаач өөрөө тэр айлыг тохиолдлын гэрэлтэй байхаар нь орсон гэж өгүүлдэг бол түүний дарууг сайн мэдэх хүмүүс анилан зурхаа зурж мэрглээд хаашаа явах, хаана хорогдох, хинтээ уулзгаа тоолдог байсан хэмээн ярьдаг. Дамдын сүрэн зурхаач оргосныхоо дараа өдөр өндөр толгоон оройд гарч 2 хоног бүгсэн байна.
Тэрбээр төрсөн нутгийн зүг алхаж яваад аймгийн төвийн урт талын ганцын давааны оройд өөрийг нь мөшгөгчтэй халз тулжээ. Тухайн үед баримтлах даалгавартай явсан хүмүүс хожимо яах аргагүй л халз тулсан. Нэг хонхор газар суун тусаад залбирах шиг болсон. Харагдах бараа дүрсгүй алга болсон юм. Бид ч ихлээд гайхсан. Сүүлдээ айх сэтгэл төржүүлээ хэмээн ярьсан байдаг. Харин Дамдын сүрэн зурхаач "Ачид багш минь авраарай" гэд залбирэн сууж тэр хүмүүсийг өнгөрөөсөн юм. Баригдаагүй маань Дэлв багшийн ач гэж ярьдаг байж. Дамдын сүрэн зурхаач 1938 оны 5 дугаар сараас 1946 оны 100 хүртэл 8 жилийн 3,000 хоногийг ганц биеэрээ орох оронгүй хоолтой хоолгүйгээр даарч хөөрч хүйтэн бороодсонд норж тэнгэрийн дуу аянга цахилгаан араатай амтан зэргээс айх цочих гээд ёстой л мянган зовлон төмөн бэрхшээлийг таван туулжээ. Өөрийн ар гэр ах トゥ нутгийн сайн санаат сонор соргог ард түмнийхээ ач ивэлэр нутгийн онгон сайхан байгалийн гişиг буян нүмер нөөлөгт ачид багш бишрэн шүтдэг шүтэн сахиусныхаа ачаар амьдарч байсан гэдэг. Тэрбээр энэ талаар дурсан ярихдаа эхний жилүүдэд туйлын хүндх зөвхөн байсан. Ар гэр нутаг усны минь ард түмэн надаас олж хардлах сэрдлэг дөртөгдөн нээж нэгжүүлэн асууж байцаагтана. Тэрч байтугай манай сахиултай байсан хэдий боловч яаж ийгээд л хушлаг дэвсгэр хоол хүнсээр тусалж дэмжин хангаагаас говь руу говьоос хангаа руу нүүгдэж нүүлгэж хамгаалж ногдуулж л байлаа. Говь усалсан ширээтийн голын ар өөр талын аль бартаатад нь ногдно. Хорогдон амьдарч байгаагүй газар нутаг тэр орчинд ховор. Энэ үлгийн нутаг минь намайг хамгаалж орогнуулж байсан орон гэр минь юм. Миний орон гэр болж байсан нутаг гэвэл давааны өвөр, хэрэгсдийн мод, баян болгын ар, шажингийн мод, хөшөөтийн бөө мод, хөшөөтийн баг салааны ой мод, шажингийн ингэрийн дил ханан, хөх усны ой, баян болгын хоёр хясаа, бөөргийн тавцан, тахилгтын шугуй, байшинтын ой, сайхан дугуйн хясаа, намагтайн жингэрийн ой, хангаа их нарийн ой, мухар нарийн мод, цагаан эргийн мод, цэцэрлэгийн их гялгарын ой, баруун арцын ар нэвтийн цохио үйлжээний хойд орой, ар нэвтийн элсний ихний ханан, ар нэвтийн хойд оройны улаан хан зэрэг газар болно. 1938-аас 1946 он хүртэл энэ 8 жилийн хугацаанд ганц бие уулахад ой хөвчөөр амьдран суухдаа юу эсэйг бодож зовж зүдэрч айж имэж ногдон бөгж байх үлээ дээ. Тэр үед хүнээс л ганцхан айдаг байлаа. Араатан амтан байгалийн элдв дуу аваа тэнгэрийн дуу цахилгаан гээд айх юм бишгүй л дээ. Тэдгээрээс сүултээ айж цочхой бэлдэг юм билээ гэж нэгэнтээ өгүүлсэн байдаг. 1946 оны 100 Даш Бэлжээ нарын хот айл цагаан хайрхны шажингийн гэрийн бэлд голын захад зусч байлаа. Хот айлд цүн хүүрч гарбуу үзүүлсэн дотоодыг хамгаалахын 2 ажилтан иржээ. Цай ууж байхад нь тэдгээр ажилтны барьцлах ёстой Дамдын сүрэн зурхаач гэрт өөрөө ороод иржээ. Ингээд хүмүүстэй мэдлэн цай ууж аваад Даш Бэлжээгийнхээс морь гаргуулan онож нөгөө хоёрт баривчлагдсан хамт явсан байна. Энэ явдлаас хойш олон хүн түүнээс ил гарч өөрөө бууж өгвөл эсэн минь дүлдэн түүгээрч барахгүй ял хилцэхгүй суллагдана гэдгээ зурхаадаа үзсэн үү гэж асуусан байдаг. Харин тэрбээр энэ асуултанд тодорхой хариултгүй бол зааруулан шажингийн дил хананд байлаа. Нэг өглөөж ширээгийн гол уруудан морьтой хүмүүс явж зарим нь голын өвгөөр зусч байсан айлуудад бууж мордцоож байсан. Гол өксөд 2 морьтой хүн явж байснаа. Хөх усны дээд зүгзүүрс бууж дурандаж байгаад мордцоож байсныг адяан хараад л байж үлээх юм өгүүлдэг байж байсан юм. Тэр 100 өргөн ширээтэд шүүн таслах хурал болж Дамдын сүрэн зурхаачийг суллан тавьсан болохыг цугларсан олонд мэдэгдсэн байна. Нутгийн хүмүүсийн яриагаар бол уг хуралд аймгийн дотоодыг хамгаалах газрын чимэд дэрэгцэн гэдэг маш их эрх мэдэлтэй том дарга ирсэн байна. 1964 онд завханчуудын дунд малчны календарын модон луу жилийн бэлгийн тоол алдаатай гарсан гин. Гандан тэгчлэн хийдийн хамб гомбч авгаа Дамдын сүрэн зурхаачтай уулзахаар тусгай онгоцоор ирлээ гэсэн яриа тарж байв. Уг нь үнэн чанартай өөр үйл явдал болсон юм билээ. Америкт сууж байсан Дэлв хотогт жамсран жавна Монголч эрдэмтэн Латиморыг манай улсыг зорихт нь 3 хүнд захиад дайсан байдаг. Тэдний нэг нь өөрийнх нь шав Дамдын сүрэн зурхаач. Тухайн үед Монгол ардын нам хүчтэй нийгмийн аюулаас хамгаалах яам хүчтэй байсан ч Латиморыг завхан руу явж Дамдын сүрэн зурхаачид багшийнхан загтал өгөхийг хорих хэцүү байж. Гэхдээ Дэлв хотогтын загтлыг тусгай онгоц хөлгөлсөн тусгай төлөөлөгч Латимор гардуулахаар завхан дэрлээ гэвэл бас нэг тиймэрхүү байж. Ямар ч болов эрдэмтэн Латимор нь хамблом гомбчав бас аймгийн Монгол ардын намын хороо нийгмийг аюулаас хамгаалахын хилцээ ажилтан дагуулуудтайгаар хотогтын загтлыг зурхаач шавд нь өөрийн биеэр өгсөн байна. Тэгвэл хотын төлөөлөгчид загтлын асуудлаар ирснээр нууцлж
малчны календарын асуудлаар ирсэн гэж зориуд цуурхал тарааж байсан шүү. Зурхаа ухааны зээрэмб Дамдын сүр нь үүнээс 1 жилийн өмнө буюу 1963-аас 1964 онд нийслэл хотноо Хүрэл тогоотын одон орны судлалын төвд урилгаар ажиллаж байсан юм. Тэр байрны хугацаанд Мойсийн физик математикийн багш нар болон зурхаа сонирхогч эрдэмтдэд шавлан зурхаа ухааны онол практикийн олон цагийн лекц уншиж байв. Дамдын сүрэн зурхаач нь цагаан хайрхан сумын улаан октябрь нэгдлийн малчин байхдаа 1962 оны усан барс жилийн 1963 оны усан туулаа жилийн арга билгийн цаг улирлын тооны бичгийг Улаанбаатар хотын Завхны төв Уляастай хотын гэж 2 тус халан гаргаж байсан. Дамдын сүрэн зурхаачийн зохиосон наран ургах шингэх өдөр хоногийн хүснэгт 4 улиралд таарсан цагийн тодорхой тойл хэмээх Улаанбаатар хотын газрын хуваарьд зохицуулан нягт зурж тооцоолон бодож гаргасан олон хүснэгт нь судалгаа хийгээд хэрэглээний чухал ач холбогдолтой бүтээл юм. Хутагт хувилгаадын нутаг завхнаар угалсан Дамдын сүрэн зээрэмб 87 насныхаас өдөр ташаарсан 1988 оны намар цагт хорвоогийн мөх босыг үзүүлсэн билээ. Их зурхаачийг бурхан болсноос бүтэн 4 жилийн дараа Дээд шүүхийн цэргийн комиссын 1992 оны 9-р сарын 8-ны өдрийн 161-р магадлангаар цагаатгсан юм. Дамдын сүрэн зурхаачийн нутгийнхаа ханан гадан дээр эх орноо мандуулъя гэж чулуу урж бичсэн тодоос тод харагдаж ард олноос өөрт нь хайрлсан анилан гих авгаалга нэр шигэ сэтгэлд нэг л дулаахан санагдана.